За niveau 2 дахь нь гэж байгаа тийм. Хүмүүний зовлон санах гэдэг нь. За хоёр нь бол өлс хүн дасах ба халуун хүйтний хүртэл мэдл сэтгэл зохисгүй хийгээд эрен мунхрах ба чилэх зовлон хийгээд за ядрах гэдэг хэлж байгаа тийм. Зовлон хийгээд бус бас төрөх өтлөх өвдөх тэргүүтэн долоон урд номсноо мэдтгвэ зурд гарсан гэж тийм. За бус чуулганы юу гэсээс муу заяаны зовлон хоцроол үгүй хүмүүнүүд ч буй байна гэж чинь за муу заяанд байгаа бүхэл зовлон мөр хүнд байна гэсэн үгстэй. Зовлонгоор нэрвэгдсэн тул там дугаа адил үгээгээр эрэлгийн ертөнцийн үүнийг адуусны зовлонд хүч төгөлдөр хүчит бээр хүчвгүйгээ тийм дараад хөнөөхүүд мөрөн мэт ямагт мөн болоо гэж тийм. За адуус болон там бэрдийн зовлон хүнд зарим хүмүүс байгаа ш тийм. За хэмээсэн ба 400-аас дээд сэтгэлийн зовлон бөгөөд дордуудад биеийн зовлон болоо. Хоёр зовлонгоор энэ ертөнцийг өдөр бүр даран үлдмэн хэмээн номлосон юм гэсэн мэдтгвэ гэж. За үүний зовлон бол ерөнхий бид үл мэдэх учраас ингээд багахан байна. Мөнхөр нь бас бодоод үтчихнэ гэсэн. За 3 асуурын зовлон. За энэ тэнгэрийн дээр доор хүмүүний дээр байгаа шүү дээ. За ийм асуура ламаин гэж нэрлэдэг санскритээр асуур гэдэг тийм. Асууруудад бээр тэнгэрийн цаг учралд үл дисэх атаарахаар сэтгэл инлээд түүнд шүтэж тэнгэр лүгөө хэрэлдэхэд биеийг нь огтлох хийгээд хаглах тэргүүтэн олон зовлон өмсөх ба тэдгээр нь бэлэг лүгөө төгсөвч тийм боловсролын төвтөрт мөн тул шүтэн түнд үннийг үзэж үл болох болоо. Гэгээр нэрон төрч чадахгүй гэсэн үг шүү дээ. Тэнгэр нартад атаарах ч гэдэг байнга тэмцэлж идэг, дайтж идэг гэж хэлдэг тийм. За 4 тэнгэрийн зовлон баг тийм. За амаргийн тэнгэрийн зовлон, орон дээд тэнгэрийн зовлон болоо гэж. За хоёр тэнгэр байгаа тийм түүнийг. За анх нь за 3 буюу өхөн эгүүдэх ба унах зовлонгийн шантрахын зовлон ба огтлох хийгээд хаглах ба алах хийгээд үлдэхийн зовлон болоо гэж хэлж байна. За анханд нь 2 гэж өхөн эгүүдэх гэдэг нь одоо тайлбарлах гэж байна тийм. За доор дорн дунахын зовлон болоо. За тэнгэр байж байгаа доод орон торхон их зовлонтой гэдэг юм шиг байна тийм. За анханд нь бол урдын тэнгэрийн хүсэл төгс эдэлснээс басан жаргалангаас өхөн эгүүдхийн цагт үххийн 5 ёр үзвээс түнд болсон зовлон асар их болёо гэж хэлж байна. За тэгээд бас үхгээд төхөөрөхлөөр үхлийн 5 ёр гэж гарч ирдэг гэж байна тийм. Үхлийн 5 ёр нь бие өнгө гоо бус болоод дэвсгэр нь үл баясах ба цэцгэн ирэх уучрах хийгээд дээд хэр тогтох. За биед нь урд үгүй хөс гарах болоо гэж. Тэнгэр нар одоо үхгээд төхөөрөхлөөр төгсөл тэнгэрийн оронд бол өнгө цэсэн дороотойд суудлын сайхан биш болоод энэ өөрт нь бод цэцгэн ирэх хувцс нь мудаад ирдэг гэж үзэж байгаа юм шиг байна тийм. За хоёр нь за садан дэлгэснээс тэнгэр ертөнцнүүдийг эгүүтгэхэд хэрвээ буйны үлдэгдэл нэжгээд үгүй бөгөөс тэр эрх үгүй адуус бэрт хийгээд там дорших алин болох бол юу хэмээн номсон. За тэгээд доод төрөл рүү явчихдаг гэдэг. Хэд их жаргаад буян ном ихгүй басаргаад энэ тэнгэрийнхэн болоод явдаг гэж хэлж байгаа. За хоёр шантрах нь гэж байна. За буйны зохис асар агуу их лүгөө төгсөн тэнгэрүүдэд хүслийн эрдэм асар хэтэрхий болох болсон түүнийг тэнгэрийн хөвгөн өчүүхнүүд буянтууд бэр үзвээ шантрах болох бөгөөд шүтэн түүнээс зовлон хийгээ сэтгэл амар үгүй ихэд дансах болоо гэж. За тэнгэр дотор дээд доод гэж байдаг хон тий. Тэд бүгд бие биендээ зарим нь атаархаа сэтгэл нь одоо тавгүй байдаг юм шиг. За 3 нь бол огтлоод хаглан алахын зовлон гэж. Тэнгэр асуур лугаад айлдах шгшүүн хийгээд жухал гишүүн огтлох ба биеийг хаглах хийгээд алахын зовлон амсах буюу түргүүний огтлоос өгөх бөгөөд гишүүн хийгээ жухал гишүүнийг үлдсэний ногтоод хагалснууд нь жич төрөх өндрөх болоо. Үлдэгдэх нь асар лугаа хүч лүгээ төгссөн тэнгэр нар хямрваас хүч асар өчүүхэн тэнгэр хөвгүүнүүдийг өөрийн орноос үлдэх үлдэн өвдөх болоо. За дотор нь бас биенийгээ хөөх барих тийм юм байдаг юм шиг байна тийм ээ. За дээд орны тэнгэрүүд өсөлт орноос дээд орны тэнгэрт бас зовлон байх нь тийм. За орон дээд тэнгэрийн зовлон бол дээд орны нарт бол тэдгээр нь гэж тийм. Дээд орн нуудад гэсэн үг тийм. Дээд орны тэнгэрүүдэд зовлонгийн зовлон үгүй бөгөөд за амьдарж явахдаа өвдөд тийм зовлон байхгүй гэсэн үг тийм. Өтлөх. Нисаас лугаа төгсөөд төв төрөл угаас илт бөгөөд өхөн эгүүт хийгээд оршиход өөрийн ирэхгүй тул тэдгээр муу орныг авахын зовлон бол. Ганцхан үхэл болон за тэгээд төрөөд муут одоо бие авахын зовлон байдаг гэж.
чинь те бос чуулганы үгсээс алимт дүрс ба дүрс үгүй зовлонгийн зовлон ус даваад самаадын амгалан эзэн ямагт би ямагт гэж те. За самаадын амгалан чанарт галвын хэлвэрлэл үгүй оршигч тэр тэрч маш мага тонсон бос түүнээс жиж бас унах бол юу муу заяан зовлонгийн долгионоос нөхцөн мэт болсон болоод ямар мэт хэрхэвч өн үл оршмуу ухтргууд нисэн шуулуугаад нялхсан хүчээр сум харавсан мэт тэр нь унахын эцэст мөө өн бадарсан зулууд агшин нийжгээд эвдрэх мэт хуран үүдэх огоо дурмуу хэмээн зовлонгуудаар чухал ойр хөнөөгдмүү хэмээн амлаж өгч ганцхан өхлийн зовлонд байдаг юм шиг те. Тэрээс бол одоо амьдрах хугацаанд өвдөх, хөтлөх, хөвшил гэж байхгүй бол гинтл одоо өгдөг. Ном сум харавсан юм шиг, шувуу ухтргууд нисэж байгаа газар буусан юм шиг те. За тэгээд буй номыг өгсөөлөө татар одоо муу заяаг автгаа хичээлж. За ингээд дүгдэн буюу зовлонгийн үннийг бяцлахад бол ингэж бяцлахнаа гэсэн. За хоёрдугаарх нь болохоор бүхэн гархан үүднээс арчлан гарахын зэрэг санах дотор 3 үг хичээлж те. Бүхэн гарах буюу одоо бүхэн гарахын үнэн гэдгийг одоо номлох нь байна. Ясваас төрөх ёс, түүгээр үйл хураах ёс, бүхэн өвгөх хийгээ төрөл ус барьдах ёс гэж хэлж байна. За анхан те. Орчлон бүтгийн шалтгаан үйл ясваас хоёр хэрэгтэй юм аа. Энэ хорвоод амьдрна гэдэг бол одоо шалтгаан юу вэ? Үйл үйлдэх муу одоо сэтгэл ясваас гэж юм те. Энэ хоёр л одоо хэрэгтэй юм аа. Ясваас нь эрхэм мөн бөгөөд ясваас бол одоо гол байна гэж те. Хорвоогийн ясваас үгүй бөгөөс урд хураасан үйл тооноос нөхцөн буй боловч чи хийгээд шороо тэргүүтэн үгүй хөрөнгөр ногоо үл бүтгэгчлэн гэж. Ясваас байхгүй учраас хэдий үйл хураасан ч гэсэндээ одоо ус суслаагүй ногоо ургадгуутай адилхан үл зовхгүй хорвоод явахгүй болох нь те. Үйл ямагт нэгэн үлдэх шалтгаан нөхцөл үгүй тул зовлонгийн ногоо үл бүтгэх тул хийгээд. Ясваас буй бөгөөс үйл урд хураасан үгүй боловч тэр дөрвж шинээр хурааж хойд цагцын авахыг тул болоо гэж. Ясваас байгаа үйл хураачин дөгөө дахиад шинээр авчнаа гэж. Тэр мэтийг тийм тайлбараас. Сансрын хурцлтын гэтэлсний үүлээр бусдыг хаян чадах бөгөөд хамт нэгэн үлдэх тасны тул хэмээн. Хурцл нь буй бөгөөс жиж бас гарахын тул болоо гэж. Ясваас байвал үйл хураачин ясваас ахгүй үйл хэжээ ураасан нөхцөл бүртгэл гэдэг те. Хэмээн намсан тул болоо. Тиймийн тул ясваасын өрнөдгийг шүтэх хэрэгтэй юм аа. Тэгэхээр одоо гаргаад байгаа гол юмыг бол дарах хэрэгтэй. Түүний өрнөдгийг шүтэх хэрэгтэй гэж юм те. Тэрэнд ясваасыг мэдхэд бол дуудах тул ясваан суудад мэрэгжин үлдэх хүрээ. Тэгэхээр муу сэтгэл юу юм бэ? Ясваас гэж юу юм бэ гэдгийг таних хэрэгтэй яг хэлж те. За үүнд бол 3 гэжэлж. За ясваасыг одоо таних хэрэгтэй. Тэгэхээр үйл ясваас гэдэг юм. Ясваас гэдэг нь гол байх нь бүхэн гарах буюу бүхэн гарахын үн дотор муу сэтгэл гэдэг ясваас гэдэг бол гол байна шүү дээ. Түүнийг бол ясваас ойсгох за муу сэтгэлийг ясваасыг танин барих ямар мэт төрхийн зэрэг ясваасын гимрүү болоо гэсэн. За тэгэхээр одоо ясваасыг одоо таних хэрэгтэй юм аа гэсэн үг шүү дээ тий. Тэгээд энэ дээр бол одоо сайн бодох хэрэгтэй тий. За анхан гэж 10-аас гэж. За анхан нь бол одоо ясваасыг бол 10-аар тооцчих юм байна тий. За арганд нь 10-аас тачаангуй нь бол гадаад буюу дотоод оронгоо сэтгэл зохистойг зорж даган тачих бөгөөд үлгэрлээс бүст тос шингэн орсны гарах бэрхчлэн энэ нь ч өөрийн зориг шунаад төгсөн зориг түнэс хагцуулахад бэрх болоо. За хүсэл шунал гэдэг бол одоо даун тос шингэсэн юм шиг сэтгэл одоо хамт байждаг. Сэтгэл зохистойгоор гоо юмдаа шундаг тэрэнд зориод тэгээд хүнд одоо хүүсэх шунал гарч ирдэг. Тийм юм бол одоо тачив буюу одоо тачаангуй ясваас байх нь те. За хилэн гэдэг нь уур гэдэг нь гэсэн үг те. Амьтанд хийгээд зовлон ба мис хийгээд өргөс тэргүүтэн зовлонгийн орнуудад зорж бүхнээс нэрвэгдсэн сэтгэл ширүүн сэтгэл орон тэргүүний тэдгээрт хорон үлдэх сэтгэх бол. За амьтан тэгээд тэрэнд амьтан нугуудад авах зовлон гаргая гээд мисч байдаг юм өргөсч байдаг юм ямар нэгэн байдлаар зовоё гэсэн тийм бүхэн автагдсан тийм ширүүн сэтгэлийг бол хилэн гэж хэлдэг гэж те. За омог ясваас нь бол за эвдрэх үзэл шүтэж гэж те. За эвдрэх үзэл гэдэг нь энэ таван зохицсон тийм ээ
Тэр бие гэсэн тэр бодол дээр суурилдаад ингээ хэдийн нэгэн цагт би бие бол мэдээж өвдөд эвдрээд байхгүй болно шүү дээ. Тэрэн суурилгасан тэгсэн мөртлөө би гэсэн тэр бодолд автагдсан шүтэнд гадаад буюу дотоод өндөр дээр дорд сайн муу зорж сэтгэл дээрэнгүй бөгөөд өндөрийн дүртэнд орох болов гэж. Өөрөө би бол хамгийн өндөр хамгийн муу энэ муу юу юм би хамгийн сайн гэсэн тэр бодлоор явах тэр омог сэтгэл гэж. За монхог нь бол 4 үнэн хийгээд үл юур ба 3 эрдний мөн чанарт оюун тодорхой босоор үл мэдхийн нисвас болоо гэж те 4 үннийг үл мэднэ, үл юурыг үл мэднэ, 3 эрдний мөн чанарыг мэдэхгүй. Тэгээд оюун нь бол тодорхой бос. Тэгээд үл мэдэх сэтгэлийг бол монхог гэж хэлж байна. За дамжиг эргэлзээ гэсэн үг те. Үнэн тэргүүтэн гурав зорж буюу үгүй үн буюу бус буюу хэмэх. За энэ үн юм болов худлаа юм бол. За бараг биш баха. За энэ бараг муу юм болов шимлэх гэсэн тэр бодлыг хэлж байгаа те. 3 үзүүртэй сэтгэл гэдэг хэлээд байгаа те. Яг нэг юм зорч нэг юмд одоо тавьж чадахгүй. За эвдэрхийн чуулганд үцэх. За жигда жигцэг даваа бол эвдэрхийн чуулганд үцэх. Одоо тэр энэ омог сэтгэлийн дээр гарсан тэрийг хэлж байгаа шүү те. Чухал авах зогцсон зорж гэж. Одоо биднээс бие авсан тэр биендээ зориод бие хийгээд миний хэмээн эзэн буюу бие хийгээд эзэдээ хэмээх тийм ээ. За миний гэсэн тэр бодлын үзэх нисвас одоо биелэх оюун хэлнэ гэж хэлж байна. Чин би энэ миний гэсэн тэр бодолд суйрлагдсан гэж тийм. Түүнд эвдэрх нь мөнх бос хийгээд чуулсан олон мөний тул тэгээ мөнх буюу тэгээд эвдэрдэг олон төлөвөртэй алин дүцхийн шүтээнд мөнх бос ба олон номын төдий хүмүүн бай. За олон юм дээр минийх би гэж боддог тийм ээ. Баахан юмны чуулбарыг хэлээд би гэж бодоод байгаа шүү дээ. Одоо энэ даван цогцос би гарах хөл тэргүүтэн баахан юмнаас. За мөнх хийгээд ганцаараа бодвол үгүй болоо гэж юм тийм. Эмийн үзүүлэх тул эвдэрхийн чуулганд үзэх хэмээнээр хэлвэ гэж. За мөнх нэг юм байхгүй бодгол гэдэг юмд үгүй гэсэн хэмээсэнд үзүүлсэн учраас чогцог лаална. Баахан юмны суурь гэсэн. За энийг үлсэн нарийн сайн бодох хэрэгтэй шүү дээ. Тэгж жийж одоо энэ дагуу бодоод юу хэлж чинь гэдэг. За тэрний дараагийнх нь хязгаарт эц баримтлахын үзэл гэдэг нисвас. За эвдэрх үзрэл алин барьсан би түнд зорж мөнх хэв хизээ байхгүй. Үүнээс хойд төрд барилдах үгэн тасархай үзэл нисваст билэг болоо гэж хэлж байна те. За янзын журмаа буюу одоо төрөл авах гэж байхгүй. За тэгээд мөнх эсвэл тэр юмд одоо мөнх гэсэн хэв хизээ байхгүй. Үүнээс хойд төрөл барилдах үгүй гэсэн тэр бодол. Бахны нь хязгаарт баримтлах үзэлтнээс хасах те. За үзэл дээд баримтлах үзэл гэдэг. За эвдэрх үзэл хязгаарт үзэл буюу буруу үзэл гурав алин болох хийгээд тэдгээр алин шүтэж гарахын үзэгчийн зохицолцороо дээд хэмээн баримтлах нисвас төлөв гэж тийм. Ер нь бол буруу үзэл дээрээ суурилсан. Тэгээ тэрэн дээр шүтээд энэ даван зохицолтой зорьсон хамгийн дээд гэж бодсон тэрсэг гэж хэлээд байгаа тийм. За шагшаабад хийгээ тэр ёсыг дээд баримтлах. Тэр нисвас нь юу вэ гэвэл за зөвхөн төшиж хэмжин даваа гэж нэрлэдэг өдөрөө тийм. Цалгаа ёсыг төвчсөн шагшаабад хийгээд байдал дүрт ёс хийгээд би хэлний орохын магад үлдэх төр ёсыг алин чүтэж тэдгээр гарах зохицолцоор хилэнд сарилгах ба нисвас таних хийгээд орчлон магад гарах юм үзэгч нисвас гэдэг болоо гэж хэлж байна. Тэр бол буруу одоо санвар хөдөлж бие зовоогоод би гэгээр л төрчин ч юм уу тийм ээ. Тэр нэг шүнжэнгөө одоо хоол идээд төрн мацаг бараад ингээд өөр шашны тийм нэг буруу сахи санварууд байна шүү дээ. Тэр буруу ёсууд бол бүгд л одоо энэ зүлтэн төшөөж хэмжээнд даваа гэдэг тийм ээ буруу үзэлтнээс бас гэж хэлээд байгаа. Одоо шинэ гарсан одоо энэ орчин цагийн янз янзын буруу амгалан түнэн гэл янз янзын бие зовоод тэр бүх үзлүүд бол энэ буруу одоо ёсны одоо тийм самар буруу боомдлох буруу юмнууд байгаа тийм. Өөрийнөө биеийн зовоодох тэр бүгд хэлж байгаа. За буруу үзэл гэдэг нь огдоо гэдгээс бас. За 5 10-ын сүүлийнх нь байна тийм. Урд хойд төрөл хийгээд үйл юур төрөвтөн үгүй. За энэ байхгүй гэж бодох тийм. За тийм хочлол талвих. За эргэтэн хийгээд эрхэм тэргүүтэн эдний шалтгаанд барих нисвас төлөв. Тэгээ бүтээгч эзэн байгаа, эрхет тэнгэр байгаа ч юм уу тийм ээ. Эрхэм буюу тэр ата гэж хиндүүднээс үзлээдэг тийм. Тэр бүгдийг бол эдний шалтгаан бүтээгч ингэж бодсон. Тэр билийг бол муу логдоо байх нь тийм. За тэдгээр нь бол тогтсон таалал дээд доод ерийн эрхэнд үлдэх. За нисвасыг танин морих буй заа гэж тийм. Дунд төв үзлийн хэтэрхий босны ёсонд сүлд номдох болоо гэж. За энэ бүгдийг бол нисвас гэж мөн барьж байна гэж тийм. За энэ дээр бас жоохон бурхан шашны тогтсон таал дотор бол жоохон ялгаанууд гаргадаг. Түүнийг бол
Зөвлөлд нь бас ном болно гэж хэлж байна тий. За ингээд 19 он сүүл нарийн сайн бодоод мэдэх хэрэгтэй. Энд чинь бага өгүүлбэртэй боловч дотор нь одоо маш их одоо нарийн юм байгаа дах тий. Үнийг сайн шинжилж багш нарсаа болон өөрөнтэй харьцуулаад асуугаад бодоод ингээд олох бах тий. Хоёр нь бол за энэ ямар мэт төрөх энэ 9 он сүүл яагаад төрдөг юм бэ гэдгийг нэцүүлэх.